Зай хүн тэгээд хан симулятор давтаа морил тэгээ яах вэ? Энэ нэг тоглоомыг бас Marabout те Bimbika амжгсан тэгээд Bimbika Calapich орид бас гейм юм аа гоё шажээ. Тэгээ яах вэ? Өнөөдөр мань хүн яах вэ? Хаглаа өмнө хийжсэн. Ингээ хатгуула байж байгаа ч тийм пистач хөөй. Одоо болохоор яах вэ? Юу яана л та? Жохон гарынхаа ур чадвараа хүмүүст үзэл нэг л хаал та. Да. Дэлчнах яах вэ? За бууга гаргах чи. Юу вэ? Энэ юм уу? Аа за. Хөө. За, let's go. Боо цэник шана. Өөр нь бол хүмүүсүүд ингэ зовж хийх шалтгаан байгаа байхгүй юу? Би харин зовхгүй. Зүгээр энийг ингэж хагаад дэрн тавиад. Fuck. Хо. Хо. О, ороо. Тэгээ жах өргөч. Орлоо. Хүү. Одоо бууга эргүүлээд доош нь. Аа, хүчтэй эргүүлчихлээ. Баг. Алуу дахиад. Маш удаан нар. What? Thank you crash. Оо. Хөө би гарандаа гацаага шаасан шүү. Эн чинь өста амар давт тол байна гш. Яг ингэж болж байгаа. Тэгээ зүү гарандаа гулгуулаад орчих. Fucking easy. Ифтэйхэн гулгуулаад орчиход л байна. Одоо ингэж байгаа 7-р хуруугаа тавь. Алло. Ингэж хагаад шууд цох биста. Ороо өгөөч. О. Так, так. Цох охны ирөө. Oh my fucking god. Yes. Онсно. Fuck. Нэг ч оноогүй. Shit. Хой онсон байна да. Тэр толгоонд нь шатсан байна да. What the fuck? Асуудал байна уу гшөө? Oh shit. Fuck. Сүмэнд сум дусчих. Гэхдээ fucking I fucking онсон заяа. Тийм болгоо fuck this shit. Fuck you ash. Fidget spinner эргүүлж үзье. When I'm coming over, when I'm coming over. Hello. А, fidget spinner бол fucking easy. Ингиж л яг гоё ингиж хавчихаар. Тийм болохоор яг гоё ингиж барьжгаад. Алло, одоо эргүүлэх л тутаа. Хөө. Аа, ингээ барьчих. Ингээ барьчих. Тэгж байгаа дурагшаагаал зүгээр. Ша. Хөө, яаж барьсны мэдэхгүй. Гэхдээ л болж байна. За, одоо. Яг гой барьж шүү. Хөө. Хыя! Оо, where you coming up? When I'm coming over, when I'm coming over. Oh, it's the master of the right hand. Энэ харда fidget spinner look at that shit. Эргүүлээ шахаад би бүр амар so fucking cool харагдж байгаа ч гэсэн. No. Амар шаржин. За, fidget spinner амжилтаа. За, milkmaid гинэ. За, milkmaid. Let's do the milkmaid. Хөө. Үхэр сахна. Oh my fucking god. Ингээд. Оо. Хоо, одоо өхөрний юуг нь бариад. Өхөрний oh my fucking god. Oh my fucking god. За. Ингээд барьж байгаа. Oh my bitch зүгээр. Сайхан. Өхөр сахасан юм ингээд сайхан илээтэй. Титийн сайхан ингээд lactate хийлгэхийн тулд те. Барьж байгаа
О. Ма. Оо ёо. Зүгээрээ, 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 зүгээрээ. Часи. Ай, oh my fucking god, шиглээ шахаад. Дүс. О. Oh my god. Ба, мохор. Мохор. Мати хүүхийн алга тааш. За бит бит. За би одоо төмбөнгөө барьж байгаа. Ой, бонус нь гараа шаач. What the fuck? Зөөлөн. Дуудахгүй дүүрнэ. Сүү дүүрнэ. Юу нь дүүрж гин үү? Where is the milk? А? О бэж л да. Үнгүй сүү шааж ах чи. Түгтэн штэ. Би бүр сүү мастер айнд милк год яа пизда бүр. Угаса юм сахта сайн л да. Яа, миний хороо хөхөнд нь гадцсан байт. Би хороо гарч болох уу? Oh my god. Хамгийн сүүнүүд асгаа шаачлаа пизда. Fuck you bitch. Fuck you. Би гараа уу. Зүгээр шүү дээ. Зампс тайсан бол одоо шоу хөхийн ингэж барайл. Ингиж мэлж яжсэн. Тэнгүү та тавснаа. Юу илээ? Тэнгүү та нүрдлэг ор. Ой шаа шаа. Амар тэнийг тоглоо. Бани. Стоп. За, нарга. Хуцгаа. За. Хартаа уу чи намайг харж гин үү? Би нүрэн уугаад шүү. No no no. Би нүр уугаад гин. Миний гарыг харж гин үү? Гар ааш. Дараа. Аа за их хэлсэн. Тоолош яс. Аа за. За энэ яаж боо хийх вүлээ? Тэгэхээр. Оо, пста би юу хийгээд байна? Миний нүгэ гараа артаа гарчлаа. Миний гар яцсан. Би гараа ойлгохгүй байна. Fuck. Арга. Юм боо авсан шүү. Oh my god. Тэтэр. Ой, арига, нашаа. А, хорго. Алч юу ста. О, битэлчихсэн ши. Юу яач? Битгүй. Зүгэл дутгаа гаргасан ши. Эний юм уу? Энийг дарах юм болов? За, тэгэхээр би энэ гараараа. О, биш ээ. Би боо барь чадахгүй юм. За, ийж. О, биш ээ. Ингээ яагаад за байна яа гэж хэрэг таам уу би хөрөхгүй байна би аваад үгүй ээ бич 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 о май гог арга би хөрөхгүй нь яах вэ юу ийгээ таа тгүй би ингээд хүчээр унах гэж байна Цавч. Ок, миний боонла. Миний боонла. Арига, бадро харда. Эвгүүдэх нь байна шүү. Арига, намайг харж байна. Сомо барьсан шааш шүү. Пинян за өөрийгөө бутлаа. Ингэ чиг шаачхаа. Мотор. Би яг хач үгш. Ягаад та? Орж ийн үү? Ягаад гэсэн юм бол. Орж ийн үү? Тэгвэл. Ягаад барьж. За. Ингэж ягаад. Ма. Атла. Ма. Бич бич бич. Бич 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 бүр яг орлоо.
50 шаачвал яадаг бол 50 төш баа гэж. Тэгэл. Орлоо! Оцсон орго! За. Одоо цагт л хийчихш. Аа. Тэ. Одоо та нэг fuck up хиймэргүй шүү. Инемо, инемо. Юу гээд та дата богоо гэж. I'm trying my best. Fuck! Хорлтоо. Оо! Oh my god, чи дүүбэлтэй жах шиг. What the fuck? Oh my god, би аташ ачлаа.